Аялын тойргийн бэштэр Истанбул хотын хамгийн эртний зах дээр ороод ирсэн. Ингээд дээр үеийн баг 500 жилийн өмнөх дэлхийн хамгийн анхны зах буюу Гранд Базар гэж одоо газар ороод ирсэн. Түркүүд бол одоо Капали Чарши гэдэг дэлхийд дээрх одоо хамгийн анхны супермаркет гэж одоо хэлж болохоор Истанбул дотроо бие даацсан одоо Вантус гэж одоо хэлж болохоор энэ дотроо шүү дээ Гал команд байна, хүүхдийн цэцэрлэг сургууль, за одоо ерөөсө хүний хэрэгцээтэй ерөөсө бүхэл юм байж байгаа. За христийн шашныхан, исламын шашныхан мөргөдийн цагаа болохоор мөргөдөг одоо ерөөсө бүхэл юм байж байгаа. Нөгөө Туркийн хамгийн алдартай хевснүүд байгаа. А энэ нөхдүүдээс би сая ингээд үнийн асуусан чинь $1,000, $5,000-ын ч одоо үнэтэй хевснүүд байж байна. Энэ бэлэг дурслалын зүйлүүд бол хэвээр үнэхээр гоёа. Туркид ирээд энэ бэлэг дурслалын зүйл энэ шин шаацын эдлүүдийг ингээ харахаар байна шүү дээ. Маш гоё өнгөтэй юм аа, өнгө бодогтай. Тэр одоо зохицол гэдэг бол хэвээр үнэхээр гоё байна. 1001 шөнийн үлгэрийн ертөнцид орцсон юм шиг харагдаа. Энэ нэр үнэхээр гоё юм аа. Нэг онгоолоод дотроос нь бирт гарч ирээл. Манай нүүжуулчин компани одоо шугамар бид нар Стамбулд ирээд ингээд аялж хахад Стамбул бол одоо дэлхийн одоо нийслэл гэж одоо хэлдэг. Стамбул ерөнхийдөө тийм одоо хаб буюу одоо Занглаа хот. За ер нь Занглаа хот учраас энэ Стамбулаас одоо бид нар Европ руу, Америк нэгдсэн улс руу, за Дубай руу ер нь хаашаа ч явсан маш гоё. Одоо боломжтой. За мөн одоо манай Vega Tours гэдэг компани байж байгаа. Туркийн зах зээл дээр одоо 25 жил ажиллаж байгаа. За энэ компаниудтайгаа нийлээд ингээд Стамбулаар сайхан аялаа цаашаагаа явах юм бол асар их боломжтой байгаа юм байна. За тэгэл манай энэ Мят компани бас яаж ажиллаж байна гэхээр ерөнхийдөө нөгөө хуучин бид нар ч их олон цагаар явдаг байсан шүү дээ. Наашаага ирэх гэ замдаа персатглаал тэгэл баг 11 цаг явж ирдэг байсан чинь 8 цаг 20 минут эсэл ирдэг болчлаа. Шууд онгоцсон ч том болцсон бэлээ. Дөөрэмэл бүтээгдэхүүн гэж ярьдаг шүү дээ. Энэ одоо нөгөө жинхэнэ нөгөө Louis Vuitton одоо юу гэдэг Gucci ч юм уу. Би бол ерөөсөө дарахна саятан болчих юм байна шүү дээ. Нэг $100-аар нэг 2-3 хүн дөөрэ мэл юм аваад явах бол ер нь дарахна одоо ийм лаглаг брэндүүдийг аавна. Гэхдээ бол ерөнхийдөө бол яг ялгадаг хүн нь бол ялгана. А гэхдээ юу гэж хэлэх чинь гэхээр бүтээгдэхүүний чанарын хувьд бол ер нь яг A-coffee гэж ярддаг. Тэрүүгээрээ бол маш алдартай. За Туркийн хамгийн алдартай зүйл бас юу гэж ерөөсөө биш үү? Дэлхий дээр хамгийн их амттай юм иддэг хүмүүс гэж одоо Туркийг хэлэх юм байлээ. Яагаад гэхээр биш үү? Ингээл чихэр жимс одоо янз янзын одоо ингээд ургамал жимсний шүүсүүдийг холиод ерөөс төрөл бүрийн амттай хийжээ. Туркийн нөгөө хамгийн гоё амттнууд за энийг амсаж үзье. Энэ нөгөө юу шүү дээ? Эсэд гранат? Гранат амттай шүү. Окей. Та гранатны шүүстэй амттай байна. What is it? That is nougat pistachio. This is cherry and hazelnut. Nougat pistachio, granat pistachio. What is it? Nougat. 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 Nougat pistachio. Nougat pistachio. Pistachio. Эндхийн нөгөө Туркийн бас алдартай тийм самар байдаг юм. Pistachio гэдэг нэртэй. Манайхан бол хаяа заримдаа ингээд бэрс дээр нэг хараал хэлээд байгаа юм шиг харагдаад байдаг. Okay. Thank you so much. Үнгүй юм ногсгүй амт ч одоо нөгөө нэг гоё одоо жимстэй самартай. Үнгүй гоё юм аа. What does thank you spell Turkish language? Teşekkürler. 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 Та туркер баярлаа гэдэг teşekkürler гэдэг юм ээ. Teşekkürler. Thank you. За энэ дэр өстой жинхэнэ сони юм байна. Хардаа. Turkish Viagra гэнэ энэ. Туркийн Viagra боё энерги цаа гэж байна. Holder of red ginseng. Because of ginseng we rename our Viagra for. Энэ арда жиншин гэдэг чинь нөгөө юу штэ. Хүн орхоотой болон маш олон төрлийн жимсний одоо холимгийн хийгээд ерөнхийдөө өглөөнийхөө цайны дараа яасан хэрэгтэй байна. 100 грамм нь 150 лир гэдэг чинь 30,000 төгрөг гэсэн үг ерөнхийдөө багцаагаар. За энэ арда детокс буюу одоо хор тайлдаг цай гэж байна. Энэ бол релакс буюу сайхан амттай амрахад зориулсан. Энэ одоо дурлалын цай гинэ. Нөгөө нэг актер нөгөө цай чинь энэ байна шүү дээ. Энэ болохоор нөгөө Туркиш Viagra. За. За баах юм яахаа наргатай ачлаа. За тэгээ хэдүүлээ одоо ингээд сайхан нүүжуулчин компанийхаа шугамар ингээд төөхөл ирэх юм бол хэвээр маш олон сайхан зүйлүүд үзчихсэн шүү дээ. Нүүжуулчин компани
За манай Vega Tours компанида баярлалаа. Тэгээд түүхэд ирсэн чи яста. Яста үнэхээр сайхан байна аа. Энэ нөгөө Saffron. Тий. Иран Saffron буюу 1 грам нь $10. 10 грам нь $100. Энэ Ираны Saffron-ыг байна шүү дээ. Энэ нүд арс одоо энэ эрүүл мэндэд бол маш чанартай гэж байна. How much this? We have three quality. 1 gram 150 lira, 1 gram 250, 1 gram 350. Three different qualities. Okay. 1 gram нь $30 гэж байна шүү. Түрүүн би 1 грамыг нь $10 гэж хэлсэн чинь би бас юу айцсан байна. Хамгийн доод ханшаар нэлсэн байт. Гурван янзын ханш байж байна. Energy drink авахгүй бол нилээ ядарсан ба штэ. Mate гэд би их гоё energy drink уугаад байгаа. Тоор жимсний хандтай energy drink. Би сай нөгөө нэг актер energy drink уудсан байгаа штэ. Манай CRM компани бүтэн өдрөө даадаг energy drink уудсан чинь надад нөгөө нөгөө нэг актер юмний чинь цай гэж өгчлөө штэ. Turkish Viagra гэдэг юм цай уу гэд өгчлөө. Юурээсээ дайлж гинэ. Одоо ингээи хоёр energy муучхад одоо гайг байгаа наста хүн. Зүрх мөрөгтэй хэлэхгүй байгаа да. Ян зэн зэн болчих үү дээ. За за наригс юм аа. Сайхан байна. А би та нартай бас нэг гоё зөвлөгөө өгнө. Юу вэ гэхээр Туркэд ингээ явхаар бас төөрөх юм аа. Энд чинь нөгөө маш олон адилхан гудамжуудтай төөрөө явдаг. Тэгээ би яаж явж ийм гэхээр гар утсан дээрээ өөрийнхөө аялж байгаа газрынхаа локейшныг тавиад байрлыг заагаа явчиж байгаа. А байнгын интернеттэй бол яваад байгаа шүү. Юу вэ гэхээр одоо travel sim цэг юмэл гээд одоо манай сайт байгаа. Ер нь аяллалын sim-ийн тийм дата багц аяллалын тийм гоё багц гаргаж байгаа. Travel sim гээд одоо манай компани байгаа шүү. Одоо яг энэ миний малгаан дээр байгаа. Энэ компани руугаа хандах юм бол шүү дээ. Дэлхийн маш олон орнд, Европын одоо 40 орчим улс, Япон, Хятад, Америк нэгдсэн улс гээд ер нь дэлхийн маш олон газруудад байна шүү дээ. Датаг маш хямдхан авч байна. Би одоо нэг 10 гигагийн дата авчихсан. Туркэд одоо 3-4 онц одоо зөндөөл хэрэглээд байдаг. Одоо дөнгөж нэг 2 гигаг л хэрэглэсэн явж байна. Та нар бас энэ сайхан датаг хэрэглээд үзээрэй. Бас үнэхээр сайхан байна. А дээрээс нь бас манай нэвтрүүлгийн бас хамтарч ажиллаж байгаа нь манай Дайон даа бас хамтарч ажиллаж байгаа. Тэгээд аяллаар явж байгаа сайхан байна. Тэгээд Мятихаа сайхан онцоор ингээд ирсэн. Ер нь Туркэд нэг 7 хоног гэсэн санаатай байж байна. This is crystal menthol. Close your eyes and smell it. Okay. Close your eyes. Okay. Нүдэ анаарэ гэсэн үнэхээр тийм байшаа. Яг your headache, nose problem, cough, cold, sinuses, migraine. That's amazing. Just for smelling. Okay. Энэ арда. Энэ кристал хэлбэрийн тийм гаа байна. Сайн энэ нүдэ анаарэ гэж. Сайн нүдэ анаад ингээ үнэрлэхэд байна шүү дээ. Шууд ингээ цоригж байна. Ер нь одоо ханиад хүрсэн, хоолой өвдөд хамар битэрж байгаа бол ерөөсөө энийг уугаад ерөөсөө нам юм биш үү та нар хардаа энэ дотор нэг юм элсэн чихэр шиг нэг юм жижигхэн гаа хийгээд it's very strong yes ай ерөөсөө тэр чигээр гаа ба штэ хуучны нөгөө нэг байшин болохоор байна штэ яг нөгөө 500 жилийн өмнө баригдсан байшин тэгэд агарын агааржуулах системийн их гоё шичч Тэнчнээс цанх нарны гэрэл орж ирж байна. Агаар орж ирж байна. За тийм энэ дотор бол нэрээ ерөөсө хүний хар нүднээс босод бүх юм байна аа. Турк хэлэнд байна шүү дээ. Монгол хэлний 500 орчим үг өгд юм байна. Дэвтэр, алим, чихэр, минж одоо маш олон үг байна да. Алим гэдэг чинь элма гэдэг юм байна. А чихэр гэдэг нь шикэр гэдэг юм. Чикэр гэдэг юм байлаа. Алт гэдэг нь алтаа гэж байна. Одоо минж гэдэг нэг юм амтэн байдаг шүү дээ. Их үслэг тэрийг минж гэдэг юм байлаа шүү. Тэг манай монголчуудын бас нэг төрөгдлийг бас би ярьж өгье. Юу ямар төрөгдөл байдаг гэхээр эртний төрөг улсын үр сад чинь манай энэ турк гүчүүд ээ гэж манайхан андуураад байдаг юм. Эртний төрөг буюу одоогийн туркий гэж бичдэг. Бичил тойр бас огт өөр асуудал. Ягаад гэхээр нэг османы эзэн тус атманы үеэс хойшоогон гэж явжгаад дэлхийн 2 дугаар дайны дараа туркүүд чи яасан гэхээр хууч нэрээрээ явах юм бол дэлхийн дахин их тийм таата сэтгэлээр хүлээж авахгүй юм байна. Бид нар өөрсдөө шинэ улсаа байгуулъя гээд одоо Туркий гэж одоо англиар бичдэг швэ. Цацагт хэрвэл гэж бичдэг. Туркий гэдэг үгийг нь аваад ер нь өөрсдийнхөө Турк улс гэж одоо шинээр нэрлсэн байдаг. Одоо Ататюрк буюу одоо Туркийн эцэг Мустафа Камел одоо энэ Турк улсыг үндэслэсэн. А бид нар болохоор нэр дээр үеийн одоо Монголын газар нутгаар орж ирсэн төрөг улс одоогийн Турк хоёрыг нэг
цустай гэж бодоод байдаг буруу юм байдэ. А яг хөө мэдээч манай Монголын бол одоо дээр үеийн нүүдэлтсийн цус бол байх нь байгаа. Хар төрөг, хөх төрөг гэж одоо хоёр янзын төргүүд байдаг. Тэрнийх нь одоо хөх төрөг буюу ердөө нийт улс үндэстнийх нэг 10 орчим хувийн дээд нь ийм бол хэмжээний бол бас монголчуудын тийм нүүдэлтсийн цус бол байгаа гэж үздэг юм байлаа. Тэрнээс биш яг одоо манай монголчуудын төрөг улсаадны уламжлал биш шүү гэдгийг бас энд альмаар хэлий. Манай нөгөө алтан хуйг ерөнхий сайд яасан гэхээр нөгөө төрөгүүдээс чинь бас нэг ийм авах гад эгцэг өгдөхийнхаа нутагтаа ингээд сайхан морилоораа гэдэг нэг жоохон нэг тиймэрхүү төрөгүүд гэж жоохон ашигруулсан ч юм уу нэг ийм юм байдаг юм байлээ шүү. Яг нь төрөгүүдийн хувьд бол яаж байна гэхээр нөгөө монголчуудад нэг жил болгон 5-15 сая долларын тэтгэлэг өгдөг юм байна. Монгол улсад янз янзын зам харилцаа а 2 орны найрамдлал гэх зэрэг манайхан бол яг л да монголчууд залтай ус уулгаа нөгөө мөнгө авах гал одоо та нараа өгдөөдсөн байц гэдэг ингээд баг хэмжээгээр бас их баг хэмжээгээр түүхээ худалдаад байдаг бас нэг ийм зүйл бас байгаа шүү. Энийг зөвхөн нэвтрүүлгийнхад альмаар хэлчлээ уучлаарай. Би бол энэг бол уучмаар юм байна. Ягаад тэгэхээр энэ гой халуун гаа уусан чинь гой дотор онгойж байна. Яг тийм гаа уучихад аялал явахтаа нэг жоохон юм авч яваад байд юм а та нартаа бас үзүүлнэ. Та нарт бас хэрэгтэй ч гэж магадгүй хэрэггүй ч гэж магадгүй нэг юм юм авч явд юм а. Хаяа заримдаа хоол унд ийдсэнийхээ дараа жоохон эвгүй санагдах юм бол нэг жоохон багчдаг. Энэ болохоор тийл ингээд нөгөө Ирландийн single malt а сайн чанарын виски байгаа. Манай зурагласаа надад хэлж гин хамаагүй юм гаргаж ирж болохгүй штэ. Төргүүд ч юм бас эвгүй штэ гэн. Сайн харцаар надад хэлж гин би гайг үзтэй гэж бодоод яачлаа. Яг нөгөө исламын бас ийм шашинтай орнуудын дунд чинь бас хамаагүй нөгөө юм хэрэглэн гэдэг чинь эднийг бас дормжилж байгаа хэрэг учраас далд хийчлээ. За байжгаараа нэг ямар ч хэсэн уугаа дуусгач. Өөр ана энэ үртэ юу болчихвэр да. Хам хөлс гардыг юм биш үн чинь. Гаа ооцсон чинь. Монголоос харахтаа жоохон ханиаттай гарсан юм аа. Жохон толгой эвгүүцэд гарсан чинь. Гаа уусан чинь. Энэ гаанаасаа ч болчихо манай Тийлэн вискинес ч олчихо. Хамгийн ядаргаа тайлгчих шиг боллоо. Төркүүдийг санан байна. Ханаас ирсэн бэ гэж асуугаад би Монголоос ирсэн гэсэн чил аа. Ахтуус өдрөгөл сүд болчих юм. Энэ нартаа нэг юм сонин газар ороод ирсэн чинь нартаа хадам ээжид зориулсан хор гэдэг нэртэй. Poison for mother in law гэд. Хадам ээжид зориулсан хор буюу халуун ногоотой тийм амттан гэж байна штэ. Ялан гэл мэр ялан That's very spicy. You are Genghis Khan, normal. Okay, okay, okay. You are Oğuz Khan, like this. Turkish, Mongolia, same. Same, same, same. Turkey, Mongolia, China. Same area, old. Ah, yeah. Тэгээ хуучин бол нэг үсэд байсан гэсэн юм ярьж байна. Энд байна шүү дээ. Тэнгэри. Тэнгэри гэдэг нэг юм сонин дэлгүүр байна. Mongolian language-сээ Тэнгэри, in Mongolian, Тэнгэр. Тэнгэр different, Тэнгэри different. Tengri is a Turkish language. Not exact, old Turkish language. Old Turkish language, Tengri. Yes, yes. Ямар сони юм бэ? Тэнгэриг хуучин Turkish language. Хуучин Туркийн хэлээр нөгөө нэг халуун ногооч амд ороод та амар эсэ жинхэнэ хатам ээжи хор мөн байна да. Хуучин Турк хэлээр Тэнгэри гэдэг маань одоо юу гэдэг юм? Одоо Монголын Тэнгэри ингэж хэлдэг гэж байна шүү дээ. Ер нь бол нэг тийм сонирн байна. I am origin from Mongolia, but Turkish Mongol. No Chinese, no Tibet. Originum Ulaanbaatar. Wow, Ulaanbaatar? Yes. Have you ever been Ulaanbaatar? My family come there. Oh, long, okay. Long time ago. How many years ago? 300 years ago. Oh, okay, okay. Thank you so much. Good luck. Thank you. Шешэ. Энэ энэ ястаа актер юм. Энэ хатам ээжийн. Normal, normal. Normal la, normal la. Саби иста болохоо байда шүү. Энэ нэг юм авцсан явж байгаа юм аа. Тэ нөгөө манай Irish whiskey байхгүй юу нөгөө тийл ингээд нөгөө single malt энийг уух гээд болохгүй байна. This is Irish whiskey. Because we never use whiskey. Yes, yes, I know, I know. Энийг яасан ч одоо болохгүй байла. Блен таби. Копори юм мундан шишээ. Whiskey юм шиг. Сатар мэс бүр. Стаймд орж ин шүү. Whiskey юм сатар мэс бүр. Октор чөгелим. Tamam, I take this, I give you 100 gram this change swap. Ah, no. Niye lan? Ah, vasalte.
Нэнийгөө хатам мечийн юунаасаа өгөөд надад хойдоо солиё гинэ. Юу Viagra? Show Viagra. Show show. Окей. Будази. Every day I take 1.5 no stop. 1.5 not no stop. Чи энэ нөхөртөө Turkish Viagra амсалахгүй мө гинэ. Энэ нөхөр сая гүгээд алга болчихлаа одоо. Нэг юм авчрах гээд ах шиг байна. Окей. Come on. За нөгөө нэг Turkish Viagra гэдгээр аваад ирлээ шүү. Turkish Viagra. One night 5 time no stop. One night 5 time no stop. 5 times. Machine. Machine. 6 machine. Окей. Их арцган ч яана. Ингээл аймар болно аа тэдэр гээд арцганаад байгаа байхгүй. Ер нь эдэр чи характер өнөхтөөч штэ. Mustafa abi kartını verdim. Би одоо гачин боллоо. Төрөө аймар энержи дэрэн гооцсан. Хоёр дахь удаага ууж штэ. Эдэр ч ямар өмнө юу ууцсан гэлтэй ш. Нөгөө нэг актер. Hello Mongolia. Карнач юмстэй юм байна штэ. Ада айцаа. Он словия. No, thank you. You need energy. За. За маш их энерги авчлаа. За одоо ерөнхийдөө гарахгүй болоо штэ. Юу гэсэн лангуу алганаар нөгөө Turkish Viagra гэж авалсаар байгаа л одоо хачи юм болох гэдэг нь шүү. Ер нь жоохон эвгүүтэх гээд байна. Одоо ингээ болио та.